Байна уу? А байна. Сайн байна уу? Булгаатай ярэ. А тийм. За, танд өдрийн мэндийг хүргэе. Өдрийгээ сайхан өнгөрүүлж байна уу та? За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад Бүрний Баатар гэдэг хүнээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, Бүрний хотоос илгээсэн мэдчилгээгээ танд дамжуулж өгье. Зүгээр л чамайг харах гэсэн юм. Зөвгүй юм шиг хамт алхаж, зүрхэндээ чамайгаас ээлж, зүрхний гүнээс хайрлах гэсэн юм аа. Чамд дурлал гэж сэтгэл намайг хөтөлсөн, чамайг хайрлах гэж хорвоо надад тушаасан, хамгаас илүү гэж зүрхмийн надад хэлсэн, хайрлаж явъя гэж харин би өөрөө шийдсэн юм аа. Сэтгэл зүрхмийн зөвхөн чамайг л гэдэг юм шүү. Чамда хязгааргүй хайртай шүү. Чи минь өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэд дуучин Эркагийн дуулсан чамайгаа сансаар хэмээх сайхан дуугт танд зориулсан байгаамаа. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Чамтай хамт тулмар бай. Хоцон зүрх нэг нэг нэ хайсар бай. Хон
Чамайг хайрл гээд зүрхмийн цоглоод, чамайг мартваа гээд зүуд сануулад, чамайг харах гээд харц хаягаад, чамтай л уулзах гээд зүрхмийн тэмүүлээд байна. Чамайг маш их санаж байна. Чамтай хайртай шүү гээд Бүрний Батраас Булгатай хэлгээс мэдчилгээг дөнгөсөй хүргэлээ. Эргээд Булгатайгаа олбогдё байна оо. За, мэдчилгээ нь таалагдсан болов уу? За, яг одоо энэ хүмүүсүүд Бүрний Батрын хоёлынгээ сонсоод сууж байгаа. Танд өөрт нь хандаж хэлэх үг байгаа болоо? За, тэгэлгүй яах вэ? Энэ хүмүүсчлэгээ Булгаад маань бас гинтийн бэлэг болсон байх. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байгээ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. Баярлалаа.